Чилхэн бол аюутлагаа 4 тэрбум долларын хөрөнгө оруулна гэж засгийн газартаа гэрээгээ зурсан. Энэ онд 1 тэрбум долларын ажил хийнэ гэд уулын тохиолцоод ажлаа төлөвлөсөн. Одоо 9 сар болчлоо. Ерөөсөө ажлыг эхлүүлж өгөхгүй шүү дээ. Францын компани одоо 1 тэрбум долларын хөрөнгө оруулаад энэ одоо Арева компани тэр уурхай ажлыг ингээд өгдөг. Гэтэл зөвшөөрөл лицензээс чинь болоод ажил нь гацчаад хөрөнгө оруулалт нь зогсчиход байна. Асууртын ордын асуудал зөндөөл ярьлаа. Одоо энийг шийдмээр байна шүү дээ бид нар. Энийг шийдэхгүй бол бид нар над хөрөнгө оруулалт юм а сайжулна гэдэг юм чинь ерөөсөө шийдэгдэхгүй. Нөгөө гадаадын хөрөнгө оруулалт чинь бидэнд итгэхгүй хэвээрэл байгаа гэдгийг л одоо энэ комисс анхаарасаа гэж бид нар хүсэж байгаа юм.